За, тэгэхээр сайн уу? Тэгээд өнөөдөр болохоор би бэлэг задлан бичлэг хийх болсон. Би нэг задлаад үзсэн бүгдээр ингээд. Гэтэ зүгээрээ та зүгээр харахгүй юу? 10 нас хүрсэн энэ энэ. Өрмөхөц. Ингээ бац энэ ингээ өчигдөр энд үзсэн юм аа юм. За, тэгэхээр хамгийн эхлээд за хэлээ. Яхан замрааг байна. Найзынхаа бэлгнээс эхлэе. Аа, эхний хоёр найзынхаа бэлгнээс эхэлнэ. За, энэ болохоор ийм уттай, ийм хөрхөн бэлэг байгаа. Энэ нэрийг энэ хардаа. Ийм уттай болсон. Ийм хөрх уттай бэлэг байгаа. За, тэгээ хамгийн түрүүнд болохоор ийм юм гарч ирнэ. Энэ надаа ингээд амар гутлын ут хэрэгтэйс ахгүй юу? Би нэг амар харахад нэг эсвэл амар нэг сонин ийм уттай байсан. Тэгээд тэр шатаацсан. Тэгээд нэг сар байжсан чинь одоо энэ бэлгэлцэн. Яа гүр мөр. Unicorn-тэй ийм хөрхөө гутлын ут байна. Гутлын утаар ч ашиглаж болно, нүний утаар ч ашиглаж болно. Нүрээ ч явж болно. Энэ болохоор туузнууд байна. Надад бас цэцэг өгсөн, цэцгийг харуулахгүй. Энэ хаа тууз. За, тэгээд гол юм хаалаа ороод илтгэе, guys. За, ямар ч чарын түрүүнд ийм үзэг, ийм хөрхөө unicorn-тай үзэг. Хөрх үзэг хаад ийм хөрхөн. Тэгээд ийм осор өгсөн байхгүй юу? Би танарт харуулъя. Ийм осор өгсөн байхгүй юу? Ийм unicorn-тай. Тэр хөөрхөн зөөлсөн зэв. Ийм осор. Ийм осор. Тэгээ бас ийм осор. Ийм энэ нөгөөх нь цагаан өнгөтэй зэв. Тэгээд бид хоёр хосолсон ингээд саранцлцдаг. Саранцлагддаг. За, ийм юмнууд ингээд надад өгсөн байгаа. За, хей. Одоо уудан дотор байгаа ийм хөөрхөн бодлоготой ийм ихтэй. Хааштай ингэх тустай. Ингээд эрдэн байгаа. Одоо нэг шинэ эрдэн байгаа гэж бодсон. Нүгт шинэ эрдэн нэг ингэх гой санагддаг. Ингээ хүүхд амар гой мэдрэгддэг. Танарт. Надад тэгж мэдрэгддэг. Амар гой санагддаг. Кайфтай санагддаг аа. Ийм эрдэн байна. Тэгээд ийм хөөрхөн бол. Ийм хөөрхөн цэцэгтэй боолт. Хад бэж хад зөндөө юм байгаа. Тэгээд ийм хөөрхөн боолч өгсөн миний зүчч. Ийм хөөрхөн боолч. Тэгээд ийм хөөрхөн бас стикер, ийм unicorn-тай, ийм намайг unicorn дуртай. Би тэгтээ unicorn юм сонирхдаггүй юм уу? Ер нь жоохон муу талдаа тэгтээ зүгээр. Зүгээр л гоё. Гайгүй. Ийм хөөрхөн unicorn стикер байгаа. Би ингээд энд юмнууд ингээд уут муутнаас одоо ихэд ийм уутнаас нь салахгүй хадгалчихдаг. Тэгэхээр би нэг ингээд. За, энэ дотор болохоор энэ маань исэн. Тэгээд бас нэг утасны зүйлт. Утасны зүйлтээ яачлаа сайн мэдгүй мартчихэж. А, энэ байна. Утасны зүйлт нь энэ байна. Хөрхөн. Зүгээр чимэглэл болж байгаа болгож байгаа. Гаран дахихгүй яг бол тасарч ин. Тэгээд бас жоохон хамгаалгаа. За, ийм хөрхөн, ийм бас болтой юм. Юу ч шүлцэж юм шиг тийм. Тэгээс сүлжээгүй л дээ. Ийм хөрхөн хоёр, энэс 3 байсан. Уга 2 байсан юм байна. Тэгээ энийг зүгээр ингээ байлгаж байгаа. Хөрхөн байгаа. Тэгээд ийм болтой байна. Бас ийм хөрхөн. Эрвээ шиг цэцэг навч юм уу сайн мэдэхгүй. Тэгээд ийм бол. Тэгээд энэ болтны яг зүгээр ингийн болтно. Тийм. Тэгээд ийм хөрхөн баттай юм юмнууд хавчарнууд би энэ дээр зүтсэн байна. Энэ болохоор амар хөөрхөн, тийм, энэ надад амар эвтэйхэн санагдаад идэг зөө. Амар гоё гэх юм уу? Тэгээд би артлын background дээр амар гоё зөхиод байгаа юм шиг санагдав. Ийм хөөрхөн эрвээхэй эдтэй хавчаар байна. Амар хөөрхөн байгаа. Гурван төрлийн өнгөтэй. За, энэс болохоор надад 5 байсан. Тэгэхээр нэгийг нь болохоор би форум дээрээ зүтсэн. Энэ хүмүүс нэг гимцсэн юм аа. Ийм хавчаар. Тэгээд ийм эзэн. Тэгээд цүнх нь бас юмнууд байгаа заа. Тэр үлээж аваарай. Зөкө гаргаад ирлээ. Энэ хүүхэн цоочтой юм тэмдэглэлийн дотор байгаа. Би энэ дотор юм бичих болох зүйл тооч энэ чинь байлгаж байгаа. Ийм хүүхэн зөөлөн зэв. Та ингэ бариад үз. Аа чиг шиг. Аим гоё зэв. Аим гоё материалтай. Ийм хүүхэн байгаа. Дараагийн нь болохоор ийм 100 шигтэй стикер зэв. Би энэ дараа нь 1000-аас дээш гинүү. Тэгээд чи танаас таруулъя. Ийм ингээд эндээс амар олон стикер байгаа гэсэн үг. Тэгээ сүүлдээ ингээд цаас стикер нүд. Би цаас стикер нь нэг сонирхдаг. Гэхдээ ер нь бас зарим юм дээр шалтгаалж ер нь гайгүй байдаг. Тэр мэтэр дээр нь хаттай. Ер нь гоё гэдэг гэх юм уу. Би нэг юм жоохон хэвлэг санагдаад. За окей. Энэ бэлэг нь болохоор манай найзын өгсөн бэлэг, нэрийн мэдээч нууцлана. Ингээд манай найз үзчих юм бол баярлаа. Хайртай шүү. Миний төсөөд ирсэн баярлаа. За дараагийн бэлэг болох ахаад найз маань бэлэг байгаа. Манай хоёр найз маань ирсэн. Тэгээ хоёр найз маань хоёлаа бэлэг өгсөн. Тэгээд ягаад гэвэл өнөөдөр ягаад өчигдөр ягаад хийж болоогүй юм гэж бодож байвал би өчигдөр шууд унтсан. Ягаад гэвэл хичээлтэй байсан. Тэгээд бас өглөө мөглөө бас амар завгүй байсан. За хамгийн түрүүнд бол энийг харуулъя гэж бодож байна. Энэ бол миний утас. Энэ бол миний утас. Тэгээ энэ амар хөөрхөн байгаа Toy Story-гийн ийм царай ийм Toy Story-гийн ийм хөөрхөн юм ийм дүр байд юм уу guys? Байдаг үсттэй би багаас үзэж өслөө байдаг үл дээ. Гэтэ амар хөөрхөн байгаа би нэг дандаа ингэ зүйл тэгсэн хонхтой хонхтой ийм юмнаас зүж ах шүү заяа. Тэгээ манай энэ уцаа жоохон шинжилгээ хийгээд ийм юм аваа. Тэгээд ийм стикернүүд өөр ингээд жоохон авсан. За, миний найзын бэлэг рүү орцгоо. Энэ хөөрхөн уудтай. Ингээд идэв шүү дээ. За, окей. Хамгийн ихэнд болохоор ийм коко. За би чараа мерлэ сольчихлаа шүү guys. Тэгэл дараад ирлээ сая. Амар хэцсэн. Царай харагдахгүй. За одоо. За тийм. Ийм бүрэн Coca-Cola байгаа. Яг юу байгаа гэж бодож байна. Энэ дээр blind box шиг юм байсан хгүй. Тэгээд би задлсан. Сургуульд задлсан. Гэхдээ та нарт зүгээр дотор нь юу байгаа харуул. Уустай байсан шүү заяа. Тэгээ хөөрхөн лабу гарч ирсэн. Энэ хөр. Оо. Би ногоон өндөр таахгүй тэгсэн чи ногоон гараад ирсэн. Хөөрхөн байгаад. Coca-Cola лабубугийн цөмдөр болгоод тэгээ Coca-Cola-ийнхаа савыг бас ашиглаа. Ийм юм байна. Тэгээ ер нь бол би ингээд төсөөдөр оосор амар хавтан за хамгийн сонь энэ болохоор ингээд ийм хөрхөн эдэн ингээд нүд нь харагддггүй. Тэгсэн ингээд гоож гаргаж ирдэг. Ийм мартай. Оосор зөө. Хөрхөн байгаа цэгэр өнгөтэй би цэгэр өнгөтэй. Бас. Тийм мэдээч алдарт капибара байна. Арах шиг мадрын гарахгүй гаяа тэгэл үзсэн болохоор би хөрхөн капибара байна. Тэгээ хамгийн сүүлд нь ийм юу вэ? Бас нэг тодруулагчээс авахгүй тодруулагчээс тэрийг яачлаа мартчихаж ийм бас бугуувч өгсөн хөрхөн байгааз. За тийм жоох мэдээ тэгээ би